шүүхийн эрүүгийн шүүх хурлаар нээсний мэдээллийг өнөөдрийн хурлаар Бямбатар холбогдохын хэлбэршүүлсэн зургаар хяналтна. За Бямбатар усыг Бямбатар Монгол Улсын 2000 оны 7 сарын 28-ны өдөр Дорнотойрын цаа усын самбарт 26 настай эрэгтэй бүрэн бүсдэн доктортой мэрэгжилгүй Малчин ан бүлдөрөв эхнэр хоёр хүүхдийн Дорнотойрын цаа усын самбар 3-р энгэр шаанд гэх газар оршуулсан улсуудын гавьяа шагналгүй яс шийтгэлгүй ордлого огт хан хөгийн Бямбатар гэсэн байна. Зөв тийм. За энэ хэлбэршүүлсэн зурмаар шийдвэрлэх гэж орж ирж байгаа тийм ээ. За хэргийг хэлбэршүүлсэн зурмаар таны илтгэл таны үйлдэл гэмтрэг бол нотлохоор төр нотлогдсон байх ёстой. Мөн гэмбурууга сайн дураараа хүлээн зөвшөөрсөн байх ёстой. За гэмтрийн болон сочилсан хохирол хор урсгийг нөхөн төлсгүй илэрхийлсэн. За гол нь хэргийг хэлбэршүүлсэн зурмаар таны илтгэлтэй холбогдуулж та бол давтаалтах гомдол гаргахгүй. Эрүүгийн хариуцлага болон гэмбуруугийн талаар зөвхөн эрүүгийн эрхийн шийдвэрлэлийг ноцтой зөрчсөн гэж үзвэл гомдол гаргана. За Бямбатар нь цаа усын самбар 3-р нөхөд дэвшил 100 гол их газраас 25 оны 12 сарын 28-наас 29-нд шилжүүлсэн бэлчээр дээрээс иргэн төмөр Батагийн эзэмшлийн хар сар тусмын 1 тонны үнээг за 15 км газар тууж хулгайлж бусдад зарж Төмөрбаатар 3,500,000 төгрөгийн хохирол учруулсан гэмтэрг үлдсэн гэсэн байна. Энэ үгээр зөвшөөрч байна уу? Зөвшөөрч байна. За хэрэгтэй холбогдуулж улсын яд засах зүйл байна. Багханаас гэж. Өмгөөлөгчд байна уу? Багханаа. За баггүй сая 400,000 төгрөгийн унд явсан морины зүтгэлтэй байгаа юм байна тийм үү? Ундгана гэж. За тэгвэл Бямбатарыг ирээд бусдын малыг хулгайлах гэмтрэг үлдсэн гэмбуруутай тооцож байна. За өөр юу байгаа вэ? За эрүүгийн хариуцлагын дүгнэлтэд хэлцүүлээ болохоор. За шүүгдэгч Бямбатарт холбогдох эрүүгийн шүүх хурлаанаар улсын ялагчаар болсон дараах дүгнэлтийг гаргаж байна. За шүүгдэгч Бямбатарыг за эрүүгийн сайн 17-12 дугаар зүйлийн нэг хэсэгт баснаар замаалуулах гэмтрэг үлдсэн муутай тооцох дүгнэлтийг улсын ялагчийн зүгээс гаргаж байна. За шүүгдэгч Бямбатар нь замаалуулах гэмтрэг үлдсэн муур хүлээн зөвшөөрсөн. За үйлс хөл зөвөртэй авраг ойлгосон. За хэрийг хэлбэршүүлсэн журмаар хэн шийдвэрлэх тухай гаргасан протоколын зөвшөөрлөг шийдвэрлсэн. За хувийн байдал зэрэг харгалзан үзэж эрүүгийн сайн 17-12 дугаар зүйлийн нэг хэсэгт баснаар гэмтрэг үлдсэн муутай тооцож түүнийг эрүүгийн ерөнхий ангийн 6 дугаар зүйлийн нэг хэсгийн 1/2 заасан журамдлан за урамчлалын хугацаар 20 хэл оногдуулахгүйгээр тэнцэх. За тэнцсэн хугацаанд мөн үеийн ерөнхий ангийн 7 дугаар зүйлийн 2 хэсгийн 2/5 заасан. Оршин суух газар ажил сургуулаа өөрчлөх, орчин явахдаа хяналт тавьж байгаа идэвхтэй байгууллагад өртсөн мэдэгдэх өөрийн хүлээх саналыг за шүүгдэгч болон хүмүүст танилцуулсан хүлээн зөвшөөрсөн. За дээр ялын саналыг батлуулах. За эрүүгийн ерөнхий ангийн 7-5 дугаар зүйлийн 4 хэсэг зааснаар за шүүгдэгч Бямбатарын гэмтрэг үлгүүд ашигласан унлаг болох
За хээр цэсмийн 7 нөхтэй морийг улсын орлого боловсрол сандыг бас танилцуулахад мөнгө хүлээн зөвшөөрсөн. За хоригч төмөр ботад за хурал хориг шигт 3 сая 500 мянган төгрөг хурал авчирсан. За шүүгдэгч нь дээр хуралыг барагдуулсан. За төмөр ботагийн хувьд бол дарамтаар хуралыг хэмжлээгүй сэтгэцчлэн гэмээр хуралыг хэмжлэхгүй талаарыг илэрхийлсэн. За дээр хэрэгт Бямбатарын цагдаа орох цаанаггүй хэрэгтэй эдмүрийн барамтаар хураагдчихсан зөвлөгөө шийдвэрлэх зохиол. За хэрэг нэмэгдэх ажиллагааны зардал гараагүй болохыг за шүүх шийдвэр тусгуулах томчлог улсын ялцын зүгээс гаргаж байна шүү. За өнгөлт за Бямбатрын тухайд бол өөрийн меморыг хүлээж зөвшөөрсөн байгаа. Бид нэр хоёр хүүхдийн хамт амьдардаг. За өртний ямар нэгэн ял шийдэл толгорж байгаагүй. За энэ хэрэг дээр бол эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 6-5 дугаар зүйлийн 1-1 2 заасан ял хөндрүүлэх нөхцөл байдал байгаа. Ял хөндрүүлэх нөхцөл байдал байхгүй наа. Тийм учраас сэлдэстэй тохиролцсон хэмжээнд Орхос мэдүүлэхгүй боомж өгцөөр тэнцэж ин харуулж өгнө гэсэн саналыг дэвэрж байгаа. За Бямбатар шүүхүр доктор хэлцүү байна уу? За энэ бол тоогийн Бямбатрыг эрүүгийн засгийн 17-12 дугаар зүйлийн нэгдсэн заасан бусдын мал хадгалах гэмтрэг үйлчилгээ буруутай тооцоод эрүүгийн ерөнхий 6-7-1 гэсэн нэг заасан зөвлөсөн 17-12-ийн нэгдсэн зааснаар хоригдол оногдуулахгүйгээр 3 дахин хугацаагаар тэнцэж за энэ 3 дахин хугацаанд оршин суугаа газар сургуулаа өөрчлөх зөрчил явуулалтаа санал тавьж байгаа байгууллагад мэдэгдэх үүрэг хүлээлгэх за эрүүгийн ерөнхийгийн 7-5-ын 4 зааснаар Бямбатрын гэмтрэг үйлдэх үедээ ашигласан хээр цэсмийн 7 настай морийг улсын орлого болгохоор зааж байна. За энэ хэрэгтэл битүүмжигдсэн хөрөнгө орлогогүй бусдад төлөх төлбөргүй цагдаа оргицсан хоноггүй юм байна. За ингээд Бямбатарт хувийн баталгаа гарах тасан сэргийлэх арга хэмжээг хэвээр үргэлжлүүлж байна. За энэ тогтоолт Бямбатрын хувьд эрүүгээр хэмжээдүүлэх хуулийг ноцтой зөрчсөн үндэслэлээр гомдол гаргана, бусад үндэслэлээр гомдол гаргахгүй гэдгийг бол дурдж шийдвэрлэж байна. За ойлгомжтой. За ингээд